За үзэгч та манай өрөө хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна энэ удаад манай үзэгч студид усыг хурлын гишүүн Ганбаатар хүрэлцэн ирлээ. Танд үзэгчтэй хүмүүс өнөөрэй мэндийг хүргье. Тэгэхээр энэ өдрүүдэд усыг хурлын төвшөнд иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилэлцээд явж байна. За маргаашас энэ хуулийн шинжилсэн найруулгаас ажлын хэсэг авч хилэлцэх юм товтой байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдсанаар даатгуулагч миний тэр хүссэн хүлээж байгаа өөрчлөлтүүд ирэхүү гэдэг асуулт нэгдүгээр тавигдаад байна л дээ. Өөрөөр хэлбэл өнөөдрийн даатгалын тогтолцоо бол даатгуулагч би биш, эмнэлгийн байгууллаганд хамаг санаачлаг гартаа авч чадаж байна шүү дээ. А миний хүсэл бол даатгуулагч өөрөө гартаа одоо хамаг одоо санаачлаг авмаар байдаг. Энэ шинжилсэн нэрийг тэр болцоо болгож чадж байгаа юм. Тэгээ та маш чухал харсан байна. Өөрөөр хэлбэл иргэний эрүүл мэндийн даатгалын хууль бол өнөөдөр энэ эрүүл мэндийн салбарт явж байгаа мөнгөний тухай хялт хариуцлага үр дүнгийн тухай хууль юм. Тэрнээс биш хагалгааг ингэж хагалдараа энэ талаас нь зүсэн шүү ингэж ойно гэж эмнэлгийн тухай яриаггүй. Эмнэлгийн салбарт хийж байгаа улсуудын тэр мөнгөний тухай хариуцлага үр дүн хялтын тухай. Тэгэхээр өнөөдөр манай орон бол нэг одоо иргэний эрүүл мэндийн даатгалд 132 тэрбум төгрөг төлж байгаа. Нэг жил шүү дээ Монголын ард тумаа. А энэ төлж байгаа мөнгөний үндсэндээ бараг бараг 50% 46% ажилчин хүн төлдөг. Нөгөө 46% ажил олгогч бизнесмэнүүд төлдөг бидний өмнөөс. Ингээд хамгийн хоёр мөнгө төлсөн одоо энэ даатгал төлсөн хүмүүс ажил олгогч эзэд энэ мөнгөний хувьд ямар ч хяналт байхгүй. 8% төлж байгаа засгийн газар өнөөдөр энэ дээр бүх хяналтыг авдаг, бүх асуудлыг шийддэг, ямар тарифаар, ямар одоо чанартаагаар яаж шийдэх вэ гэдэг шийддэг. Тэгэхээр эмнэлэг эмнэлгийн дарга нар засгийн газарт яамд сайдд яаж тал засах вэ гэж ажилдаг болохоос биш, даатгуулагчтай өвчтөндөө яаж тал засах вэ гэж ажилддаг уу. Энийг өөрчлөё гэвэл ерөөсөө засаглалыг өөрчил. Өөрөөр хэлбэл даатгуулагчдыг энэ шийдвэрт оролцуул. Өөрөөр хэлбэл нийт мөнгөний тийм ээ 82% бүрдүүлж байгаа 82% бүрдүүлж байгаа тэр одоо ард иргэд байна. Тэр одоо даатгуулагчид өвчтнүүдийн төлөөлөл мөнгөний төлж байгаа тэр бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллага за энэ тарифанд оролцох хэвээр. Хэрвээ эмнэлэгт очиод үзүүлэхэд надад вэ шүү дээ тийм ээ буруу үйлчилгээ үзүүлсэн, муу үйлчилгээ үзүүлсэн, миний сэтгэл таарамжгүй байвал би гомдол гарах хэрэгтэй. Гомдол гарахлаар зэрэг эрүүл мэндийн даатгалын газарт хандна. А эрүүл мэндийн даатгалын газар гэдэг бол засгийн газрын байгууллага биш. Одоо энэ эрүүл мэндийн даатгалын газар татвараас нэгч мөнгө авдаг. Энэ бол одоо агентийн хуулиар явах ёсгүй. Агентлаг бол тэгвэл татвараасаа сахиуч. А энэ бол 100% даатгал төлсөн тэр даатгуулагчдын шимтгэлийн 4% санхүүждэг. Үндсэндээ улсын төсвөө санхүүждэг байхгүй. Энэ бол олон нийтийн удирдлагаар одоо хамтын удирдлагын байгууллага гэсэн үг. Баруунд бол ингэж явдаг. Ингээд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл гэж даатгуулагчдын 3 төлөөлөл. Аймаг болгон даатгуулагчдын 3 төлөөлөл. Улсын хэмжээнд 3 төлөөлөл. Дүүрэг болгон 3 төлөөлөл. Бизнес эрхлэгчдийн 3 төлөөлөл. А засгийн газраас 3 төлөөлөл. Сангийн сайд, хөдөлмөрийн яамны сайд, үгүй нөгөө нийгэм хамгааллын яамны сайд, сангийн эрүүл мэндийн сайд гэж энэ 3 орж байгаа. Тэгсэн өнөөдөр яатсан яаж гажуудл явж байгаа вэ гэвэл хамгийн дээд хараат бус удирдлаг гэж тэр нөгөө 9 үнтэй байгууллага шүү дээ тийм ээ. Энэ 9 үнтэй байгууллага дотор орсон нэг сайд нь толгой дээр нь гараа суучдаг. Тоглоомын засгийн газар шиг. Тэгэхэд тэр 132 тэрбум төгрөгийн дундуур янз бүрийн тендер, мендер, янз бүрийн юм зурчуулдаг. Чи санаж байгаа өнгөрсөн 4 жил одоо миний хувьд миний хамт олон байнга ярьж ирсэн. Эрүүл мэндийн яам, одоо энэ засгийн газар эрүүл мэндийн даатгалын мөнгөн дээр найр хийж байна. Одоо ингээд 8 тэрбумын авилга байна. Тухайн үедээ сайд хийж ирсэн хүний одоо сейфэн дотроос маш олон цэцэрлэг барьхаар мөнгө гарч ирж байна шүү дээ. 400 цэцэрлэг юм уу юугүй. Энэ мөнгөнд даатгал төлсөн хүмүүс өөрсдөө хяналт тавих боломжийг энэ хууль олгох нь хамгийн чухал. Өөрөөр хэлбэл одоо хуулийн дээр яг нарийн ярих юм бол засгийн газрын зүгээс бас заримдаа орж ирж байгаа юмнууд дээр авахын масрах байгаа, бас хайх юм зөндөө байгаа. А миний зүгээс одоо яг маргаантай байгаа юм. Олон юм дээр бид нэгдсэн. Олон юм дээр бивэндээ буултайсан баг. Хамгийн гол одоо эцсийн үг бол иргэний эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл гэдэг бол хамтын байгууллага юм байна. Даатгуулагчдын 3 төлөөлөл, бизнес эрхлэгчдийн 3 төлөөлөл, засгийн газрын 3 төлөөлөл энэ 9 хүн бол улсын хурлаас батлагдах юм байна. Улсын хурл гэдэг нь ард түмний төлөөлөл.
Энэ 9 байгууллага дотор засгийн газар нь орцсон байгаа шүү дээ. Энэ бол засгийн газрын дор биш, хажууд биш. Улсын хурлын дор гэсэн үг шүү дээ. А засгийн газар энэ дотроо байгаа. Дараад нь энэ дээд байгууллагын дор ажиллаж байгаа эрүүл мэндийн газрын газар гэдэг агентлагийг бас нэг сайд нь шууд удирдах болохгүй. Тэгэл бүх юм бас буруугаар явчихна. Нөгөө мөнгөнд дуртай сайд арга нар ч бужигнуулаа хийчихнэ. Тэгэхээр наатхаа бие даасан хараат бүсгэж хуулийн дээрээ заагаад байгаа үндэсний зөвлөлдөө мэдүүл иргэд гомдол гаргах юм бол тэр үндэсний зөвлөл дотор байгаа даатгуулагчдын төлөөлөлөө сольдог. Бид сайдыг сольж чадахгүй шүү дээ. А тэр нөгөө бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллагыг сольдог. Тэгэхээр тэнд байгаа 6 хүн даатгуулагчид энэ өвчтнүүдийн гомдлоос олж би солигдно гэдэг утгаараа эмнэлгийн байгууллагууд руу асар их хариуцлагатай хандж эхэлнэ. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн газар гэдэг бол одоо бол засгийн газрын төлөөний байгууллага байгаа. Аймаг дээр байгаа эрүүл мэндийн одоо салбар зөвлөл, эрүүл мэндийн тэр даатгалын газар мазар бол эрүүл мэндийн газар гэж байгаа шүү дээ. Энд бол засгийн газрын төлөөний улсууд биш. Өвчтнүүдийн төлөөний улсууд. А бид энийг мэдрийе гэвэл бидэнд муу үйлчлэгээ үзүүлэх юм бол тэр дотор байгаа намайг төлөөлж байгаа хий хоосон цалин аваад нэг тийм засгийн газрын төшмөл царайлаа сууж байгаа тэр хүнийг ажлаас нь мул татах эрх надад байх юм бол одоо тэр хүмүүс эрүүл мэндийн тэр дарга нар руу шахалт үзүүлнэ надад чанартаасаа хариуцлага үзнэ гэсэн үг. Энэ бол хариуцлага хямлтын тухай үр дүнгийн тухай хууль юм аа. Энэ Барак Обама 5 жил эрүүл мэндийн даатгал ярьж байгаа шүү дээ. Монголд ерөөсөө энийг ярихгүй. Тэгээ энэ хууль наастай шийдэгдэнэ. Хэрвээ энэ талаараа наашгүй шийдэгдэх юм бол нийт монголчуудаа набор мабор барьж гүдэг энэ даатгал төлөгч өвчтнүүдтэй бид эрүүл мэндийн даатгалыг төлнө. Гэхдээ бидний яг хариуцлага хямлт хаа байноу энэ шийдвэрт бид оролцмоор байна гэдэг томоохон тэмцэл хийх болно ингэж божигнуулахгүй гэдгийг бол манай улс төрчид сайн ойлгож байгаа. Тэгээд энийг ярих боломж өгсөн их баярлалаа. Тэгэхээр таасаа маш товчхон байдлаар тодорхойлж хэлж өгч таа хариуцлага хяналт үр дүнгийн тухай хууль юм а гэж. За яам бол бас энийг ариун өөр байдлаас хараад байна л та. Даатгалын тогтолцоогоор дамжуулаад эрүүл мэндийн байгууллагын одоо бас нэг ташуур өгөх гэдэг шиг байна. Өөрөөр хэлбэл даатгуулагчийн сонголтын дээр үндэслээд тухайн байгууллага цаашаа хөгжөөд явах уу? Эсвэл одоо юу гэдгийг хаалгаа барих уу гэдэг ийм зүйлийг яриад. Тэр өөрөөр хэлбэл нэг сумаар хоёр тула буудах гэдэг нь бол гэж хараад байгаа. Энэ бол бас минут бол ус буруу биш гэж хараад байна л да. Тий. Тэгэхээр шүү чи талх худалдаг талхны дэлгүүрийн эзэн гэд бод. Би чамаас талх худалдаж авдаг. Чамаас үйлчлэгээ худалдаж авчихна шүү дээ. Талх би чамд даатгалд мөнгө төлдөг, талхны мөнгө төлдөг. Гэхдээ энэ мөнгийг сайн зарцуулж байна, муу зарцуулж байна, ямар үнэтэй надад үйлчлэгээ үзүүлэх вэ гэдгийг чиний төрсөн ах чинь, сайд ах чинь шийдээд байх юм бол та хоёр хоорондоо ярьж хагаад намайг бол одоо дэндүү ганцаар тоолно шүү дээ. Би тэгээ чамаас талх авахын тулд набор худалдаж авах хэрэг гарна да. Авилгал өгөх хэрэг гарч шүү дээ. Тэгэхгүй бол би юу хүсэж байгаа вэ гэвэл чиний төрсөн ах сайд чи талхны худалдагч гэж бодъё. Тэгвэл би талхаа хэдэн төгрөгөөр яаж худалдаж авах вэ гэдэг мэдлээ би авъя л гэдэг. Өөрөөр хэлбэл эмнэлгүүд бол засгийн газрын эмнэлгүүд ихэнх нь шүү дээ. Манай эмнэлгийн нийт 90% нь засгийн газрын эмнэлгүүд байгаа. Засгийн газрын энэ мөнгөн дээр хариуцлага тооцсон хяналт тавина, үр дүнгийн тооцноо гэдэг бол ахトゥ хоёрт би одоо хоорондоо бие биендээ хяналт тавина гэд надад үйлчлэгээ үзүүлнэ гэж хэлээд байна шүү дээ. Чи бол засгийн газрын эмнэлэг. Тэм учраас засгийн газар мэдхгүй засгийн газар оролц. Гэхдээ мөнгө төлсөн би чамаас ямар үнэтэй талх авах вэ? Хөгцтэй байна уу? Хөгцгүй байна уу? Гомдол гаргаа зарим талхын буцаамаар байна. Энэ ивхээ би авъя гэж байгаа. Тэг ганцаараа би авахгүй. Тэр сайд авас чамайг оролцуулна. Тэр эмнэлгийн улсууд нь байк. Эрүүл мэндийн яамны сайд орно шүү дээ. Тэр санхүү яамны сайд нь орно. Тэгээд талх худалдаж авдаг хүн нь бизнесмени төлөөллүүд байгаа, жирийн хөдөлмөрчин хүмүүсийн төлөөлөл байгаа. Ингээд гурвалсан энэ үйлчлэгээ сайн уу муу юу гэдгийг шийддэг үндэсний зөвлөл байгуулын үндэсний зөвлөлийн дор хэрэгжүүлдэг байгуулга нь засгийн газрынхаа карма руу орчихгүй бас яг энэ гурвалсан байгуулгынхаа дор байя л гэдэг юм. Маш энгийн зүйл. Маш энгийн зүйл. Энэ бүх дэлхий дээр ганцхан зарчмаар явдаг. Манай дээр бол мөнгөн дуртай дарга нар улс төрчид Монголоор дүүрэн байна. Тэдний энэ мөнгөн дуртай энэ дурыг хязгаарладаг хууль гаргах нь бидний үндсэн ажил. Тэгэхээр ийм бүтэц бий боллоо гэхэд за жишээлбэл би одоо олон жил эрүүл мэндийн даатгал төллөө. Нэг өдөр одоо гай болоод би өвчин тусчжээ гэж үзье л да. Тэгэхээр би одоо
эмнэлгийн байгууллагад очиод хүссэн үйлчилгээгээ ямар нэгэн төвөг чиргэлгүүр одоо авч чадах уу? Өөрөөр хэлбэл өнөөдөр иргэдийн гомдол тэр л байгаа шүү дээ. Даатгалд мөнгө төлөөдөг эмнэлгийн байгууллагад очиад дахиад л давхар мөнгө төлдөг гэж гомдлоо. Тэгэхээр энэ нэг одоо юу гэдэг нь иргэдийн хэлээдээ гомдлоор нарилах юм болов уу? Арилнаа. Арилна. Яагад гэвэл одоо чи ингээд өвчин тусгүй хүн гэж байхгүй. Бүгд л өвчин тусна. Тэгэхээр шүү дээ. Эрүүл мэндийн даатгал гэж юу вэ гэвэл би өнөөдөр хөдөлмөр хийж яана, ажил хийж яана, хизээ нэгэн цагт би өвчин тусахад миний аран төвзөөж би одоо нийгмээрээ нийтээрээ бие биенийхээ арыг даая гэж байгаа шүү дээ. Нийгмээрээ бие биенээрээ эрсдэл хуваах менежмент юм байгаа шүү дээ. Эрсдлийг хуваая. Чи одоо энэ бол 2000 жилийн өмнө Испанд болсон маш том үеийн дараа эрүүл мэндийн даатгал гэдэг health insurance гэдэг юм бий болсон. Тэгээ энэ юу болсон юм бэ гэвэл тэнд одоо маш олон хүн нас болсон үерээс болж. Тэгээд дараад нь өвчний өмнө би ганцаардж байна. Би хамтаа байнаар байна гэд. Тэгээд өвчний өмнө ганцаардж байгаа бол нийтээр тэр нь туслая гэж энэ анх үүссэн юм байна. Тэгэхээр зөвөр би чамд ийм хэлэх гэдэг юм л та. Хинч чамаар заавал жишээ аваад явах. Зөв хин нэгэн хүн өвчин тусаад эрүүл мэнд нь ингээд эвгүүлэхэд манад яаж вэ? Одоо би биендээ хайртай хамаатнуудын тогтолцоон дээр энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцоо явж байна. Бүгдөө байшингаа зардаг, хамаатан садангаараа тусалдаг, дараад нь нөгөө хүнээ алддаг, байшинчгүй хоос орж байна. Эрүүл мэндийн даатгал тэр хүмүүсийн санхүүгийн эрсдлийг, эрүүл мэндийн үйлчлэгтэй холбоотой санхүүгийн эрсдлийг хаахгүй байна. Эрүүл мэндийн даатгал энэ нэр хүндэн муу байгааг учир нь энэ. Тэгвэл одоо бидний гаргалгаа юу вэ гэвэл чи одоо ингээд одоо эрүүл мэнд ингээд жоохон эвгүй болоод ингээд сандарлаа гэдэгэд очиод эрүүл мэндийн үйлчлэг авах гэхэд чамд үзүүлэхгүй байвал чи тэр эрүүл мэнд тэр эмнэлэг эрүүл мэндийн даатгалын үндэсний зууд гомдол гаргаад надад сайн үйлчлэгээ өгөхгүй л бол тэр хүмүүс тэр хариуцлага тооцдаг механизмыг л чамд өгөх гэсэн. Одоо бол чи энэ талаар шүү дээ муу эмнэлэг одоо ихний ялах хэвээр тэр агааргүй байна, хүмүүсээ үзэхгүй байна, хүнд сурталтай байна, хүнд байна, танил тал харж байна. Энэ болгон дээр бол чи яаж чадахгүй. Яагад гэвэл энэ хариуцлага тооцдог хямд тавьдаг эрх нь сайдд байгаа. Эрүүл мэндийн газар дээр байгаа. Эрүүл мэндийн газрын даргаын сайд томилдог. Даатгуулагч биш. Энэ утгагүй тогтолцоог авч хаяа. Тэгвэл хөдөө амьдарч байгаа маш олон иргэд маань энэ одоо эрүүл мэндийн баталгаач нь Монгол хүн ирээдүйдээ ихтэй амьдрна. Энэ бол суур шинжилэл. Энэ бол Ганбаатарын ажил биш. Энийг бүх улс төрчид ойлгож байгаа гэдэгт би итгэж байна. Энийг яриад би л одоо 5 жил болж байна. Үлдвэрчнэд би одоо нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалтай холилдож зуралдаад 5 жил болж байна. Тийм олон жил ярьж байгаа ч юм бол маш сайн санаж байна. Та бүхэн энэ зүгээр нэг бас одоо ярилцчихсан. Ер нь бол олон иргэдийн хүлээж хүсэж байгаа зүйл нь ерөөсөө л хэцүү цаг тулгарлаа гэхэд тэр үүсэх санхүүгийн бэрхшээлийг л одоо гитлэхэд л одоо энэ даатгал маш том нөмөр нүргэн байгаасаа л гэж үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр ярина гэж яг өөрчлөлт өчигдөрхөн та компани тоо хуулийн бас шинжилсэн найруулгын төслийг өргөн барьлаа. Тэр одоо мөрдөж байгаа компани тоо хуулийн зарчим ямар өөрчлөлт хийх ёстой гэж та үзэж байгаа юм байна. За компани тухай хуулинд би одоо саяхан өргөн барьлаа. Ингээд өчигдөр өргөн барьсан. Энэ компани тухай хуулин дээр болоо шүү дээ. Одоо монголчууд бид бизнес эрхлэгчдийнхээ үнэхээр эрх ашигын хамгаалалт тэдэндээ сайн боломж олох ёстой. Тэгэхгүй хэдэн лоурч улс төрчд нь сайд болоод өөрийнхөө компанидаа зах зээл тендер олж авах гэж явдаг. Нийт бизнесмэнүүдэд зах зээл олж өгөх гэж, тендер олж өгөх гэж, гадаа зах зээл нээж өгөх гэж сайд болж байгаагаа зарим нь мартдаг. Тэгэл одоо зур цавчаал байдаг. Энэ тэнэг байдлаа одоо монголчууд зогсоох хэвээр. Үйлдвэрчний ерөнхийлөгч Ганбаатар нэг ширхэгч ажлын байр бий болгохгүй. Бизнесмэнүүд бий болгодог. Бизнесмэнүүдэд шударга сайн орчин бүрдүүлэх хэрэгтэй. Тэгэд би энэ том реформ руу орно. Би бол хөдөлмөрчдийг хамгаална, хөдөлмөрчдийг ажилтай болгодог бизнесмэнүүдийг хамгаална. Энийний нэг ажил маань компани тухай хуулийн 57-гийн 1-т заасан байгаа. Одоо давуу эрхтэй хяналтын багцыг дангаараа буюу түүнтэй нэгдмэн сонирхолтой этгээдүүд хяндаг улсууд баг хувьцаатай хүмүүстэй 10 хоногийн дотор санал болгож та нарын хувьцааг би худалдаж авъя гэж хэлэхгүй бол нөгөө улсууд нь шууд компани эрхийг авна гэдэг лоури хуулинд гаргасан. Энэ хуулийн үр дүнд одоо Чингис хаан банкыг би хэлнэ. 16 одоо энэ том лоури хэрэг Монголд бий болчиход байна. Тэд яадаггүй гэвэл шүү дээ энэ хуулийн цорхог маш сайн ашигладаг. Энэ бол одоо уг нь баг хувьцаатай улсуудыг хамгаалах заалт боловч маш бүдүүлэг. Чи бодоод үз. Чи 80% багцтай.
одоо нэг том хоёулаа компантай байлаа гэж бодъё. Одоо нэг юу гэдэг гурлын үйлдвэр гэж бодъё. Чи 80% багцтай. А би 20% багцтай. 20% би нэг өндөр үнэлтсэн сууж байгаа. Чи 10 хоногийн дотор миний 20% худалдаж одоо 3 тэрбум төгрөгө худалдаж авахгүй юм бол 10 хоног өнгөрлөө шууд би компани удирдлагыг шууд авна. 20% ч гэсэн. 20% ч гэсэн. Энэ хууль нь тийм байгаа. Тэгээд дараад нь яадаггүй бол би шууд тууцоохоо хурлыг хийгээд чиний 80% хажуугаар би одоо хувьцаа гаргадаг. Тэгээд тууцоохоо даргаыг өөрчилдөг. Тууцоохоо бүрэлдэхүүнийг өөрчилдөг. Нөгөө 80% хинч биш болгодог. Ийм байдлаар алдсан компаниуд маш их байгаа. Одоо бол би бизнес эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалж эхэлж байна шүү дээ. Одоогийн хувьд тэр хувьцаат компани үндсэн зарчмыг ер нь бол одоо гажууд болсон гэсэн үг. Амжигтай гажууд болсон. Энэ бол зур лойрын залт. Энэ бол их хурл алдаа хийсэн. Энэ алдаагаа засах ёстой. Зүгээр тэгээд энэ дээр зүгээр би бол баримттай юм ярина. Манай Дархан Улаанбаатарын Силкат шохон эдсэн одоо өчигдөр юу 3 хоногийн өмнө сонин дээр гарсан байлаа. 100 мэдээ дээр гарсан байв да. Тэр хүнний одоо юм баг хувьцаа эзэмшигчдний эднийг хийж байгаа улсууд нь гадаадын хөрөнгө оруулалттай хөрш орнуудын зарим лойрын мафи маягийн улсууд энийг хийж байгаа. Ингээд тэр одоо хөрхийн хүн бол жил гаран одоо хэвтэрт эмнэлэгт байж байгаа. Тэгээд сэтгэл санаагаар унаад нас барсан. Насаараа хоригдлуусан юм ин жохон 5-6 хувийн эзэмсэн улсууд шууд мафидад ингээд булаагаад аваад ингээд дампууруулж байгаа. Энэ бол 17 одоо энэ силкатыг оруулаад 17 компанидаар ийм лойр явагдсан. Энийг хууль эрх зүйн оршин засахгүй бол би энэ бизнесмэнүүдэд одоо ажлын байр бий болгох чөлөөтэй бизнесээ хийх нөгөө үндсэн хуулиар олгосон үнчин эрх мэрх гэдэг юм яриад чирэггүй. Энэ хуулийг би санаачилсан. Энэ талаар та нар маань дэлгэрэнгүй авбал би бас нөгөө ярихад би бэлэн байгаа. Тэр 17 удаагийн тохиолдол байгаа гэж та бас тоо баримт дэлгэж чинь хаанаас авсан тоо баримт та өөрөө одоо судалсан тоо баримт зөвхөн хууль нэлтэн байгууллагад тэмдэглэгдсэн байгаа тоо. Санхүүгийн зохицуулах оролтоо би их орхиалж байгаа. Дээр нь нэмээд яг энэ талаар холбогдтож гомдсон одоо олон бизнесмэнүүдтэй би бас харьцаж нэгэн судалгаатай би оргийн чи 3 сар судалж байгаа энэ хуулийг одоо өргөн барьж байгаа. Тэр ярилцлагын төгсгөлд бас нэг зүйлийг асууя. Би буруу санаагүй бол та өдгөө 44 настай. За Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай сонгуулийн ерөнхийлөгчийн одоо сонгууль өрсөлдөхийн тулд 45 насны босгыг авсан байх хэвээр. Тэгээ хэдийгээр таны нас одоо нэг жилээр дутж байгаа ч гэсэн улсын урлын гишүүн Ганбаатарыг улс төрийн тэргүүчин одоо өмнөөсөө нэр дэвшүүлэх гинэ гэсэн юм янз бүрийн мэдээлэлүүд байна. За сайтын би санахгүй өнөөдөр их та иргэний зөрийн номоос Ганбаатар гишүүнийг одоо ерхийлэгчэд сонгуульд одоо усойх тухай юм санал яригдлаа гэсэн юм мэдээлэл байна. Энэ бол их алтан бус баттай бус одоо мэдээлэлүүд шүү дээ. Энэ мэдээлэлүүд танд дээр нь очил гэл бах таанад дээр нь ямар бодолтой байна вэ? За би бол таньд авахудаас сонсож байна. Тэр ийм юм одоо бодохтой ярихтай мантай л одоо энэ одоо хүмүүсийнхээ тухай ярьж чан шүү дөхөө. Тэгэл Яг наадхны чинь тухай ярьсан дээр бол би бол нэг төмөрлөгийн үйлдвэр бондын тухай л нэг одоо 2-3 минут л ярьчмаар байх юм. Одоо бид биш тийм нэг ийм юм бодоод, ийм юм л бодож юм цаа. Хар тахаа. Та ерөнхийлөгч хэн болох уу? Улсын их хурлын төд дарга хэн болох уу? Энийнд одоо хайрын 7 хоног 14 хоногоо бид алдчихэж байна шүү дээ. Ингээд сандал ширээ ярих оронд одоо өнөөдөр хүмүүсийг яаж ажилтай болох уу? Яаж энэ бондын одоо ингээд завчаад дуусгахгүй хідэн хүмүүстэй ажлын байр бий болох уу? Яаж нэмээ үртэх шингээсэн экспортын бараа бүтээгдэхүү хийх үү? Энэ рүүгээ бид анхаармаар байгаа. Тэгээ миний хувьд бол 2016 хүртэл бие дааж гарсаа би Монголын үйлдвэрч нийлэл холбооны олон мянган гишүүдэд хайр хүндэтгэл итгэлийг даагаад явж байгаа. Дархан Улаанбаатарын сонгогчтойхоо итгэлийг даагаад явж байгаа. Монгол улсын нийт ард иргэдийн итгэлийг даагаад явж байгаа хөөм би. Тэгэхээр ийм юмны тухай бодох завгүй яг ард иргэдэд юу хэрэгтэй байна гэдгээл бодож явах нь миний үндсэн ажил. Харин цаг наргуу сандал бодоод байгаа хүмүүсд бол одоо иргэд ийм итгэл найдвар хүлээхгүй шүү дээ. Яаж иргэдэд шин сэтгэлээс үйлчлэх үү? Яаж одоо төмөрлөгийн үйлдвэрийг нотон байжуулалтын үйлдвэрийг л одоо энэ бондоос гарахгүй бол энэ засгийн газар бол би ёстой үзнэ. Энэ бондыг зам, утамж нэг баахан дид бүтц рүүгээ хаячихал юм бол чи энэ бонд ломбардны мөнгө шүүд. Энэ бондоор маргааш валютаар бид буцааж төлнө. Энэ бондоор бид яг маргааш валют орж ирэх тэр экспортын чиглэлийн бараа бүтээгдэхүүнд хөрөнгө оруулах хэрэгтэй. Шороогоор нь нүүрсээ төмрийн хөдрөө гаргахаа одоо зогсоо. 20 жил бид энэ босруулах уул уурхайн босруулах үйлдвэр ярьлаа.
Ягаад өнөөдөр энэ сайд нар ярихгүй байгаа юм? Ягаад энэ улс төрчид ярихгүй байгаа юм? Ягаад нефтийн үлдвэрөөр ярихгүй байгаа юм? Ягаад төмрийн баяжмлын тэр нотон баяжуулалтын болон тэр ган хийх үлдвэрөөр ярихгүй байгаа юм? Гангаа хийсний дараа төмөр зам ярьдаг болохоос шүүс төмөр замын лист худалдаж гаднаас аваад төмөр зам барьдаг ийм тэнэг орон энэ дэлхийд төр байхгүй. Төмөртөө байж ач. Тэгэхээр зөв яг энэ улс төрчийн яриан дээр би бол бас зөв ажиллана шүү дээ чамд. Тэ мэ? Би бол 16 хүртэл бэйдаг. Бэйдаг цараа байх хүн ам бол ам байх хэвээр. А харин энэ цаг энэ үнтэй эфирийн цагийг ашиглаж төмөрлөгийн нотон баяжуулалтын үйлдвэрийг тэ мэ? Манай дархны тэр төмөрлөгийн үйлдвэр бол эдээчэн уугачтын үүр ухаа болцсон. Би баримттай нь ярина. Чон өрөндөө үлжитэ гэдэг шиг л одоо төрлөөр орж амжихгүй л явна. Тэрний хажууд хувийн хөвчлийнхэн нийлээ засгийн газарт өгсөн тэр одоо санал санаачлахын дэмжээд 30% санхүүжүүлээд нотон баяжуулалтын үйлдвэр барьчих юм бол бид төмрөө ингэж шороогоор нь чулуугаар нь гаргахгүй босруулаад тооны $117 түүнээс дээш гаргана. Тэрийг дахиад жоохон босруулалт хийх юм бол тооны $350-$400 гаргана. Тэгэхээр ган хийх юм бол одоо юу армотор хийх юм бол тооны $1,000 гаргана. Энэ нэмэн өртөг шингэн энэ ажлын байр бий болно. Энэ өөрө би зүгээр тэр одоо нотон баяжуулалт хийгээд гаргахад л жилд $100 Монголд орж ирнэ. Юу $1,000,000 орж ирнэ. $1,000,000. Тэгэхээр бид $500,000 өртөө байгаа шүү дээ. Ийм л зүйлийг чин сэтгэлээсээ ярмаар байна. Энэ дээр одоо төр засаг анхаараач ээ. Энэ өссөн чон шиг фракцуудынхаа энэ одоо тасчихж байгаа энэ одоо өсгөлөн байдалтай үгүй гэж хариулт хэлж сураач ээ гэдгийг л одоо би хэлмээр. Тэр таа тэр таныг гудамжид тэмцэж явахаас хулаад хурлын гишүүн болох энэ хугацаанд олон удаа ярилцсан. Өнөөдөр бол нэлээд бохомдоо яриад байна. Би өнөөдөр бохомдож байна. $1.5 trillion ташээшаг болчих вэ гэдгийгс би айж байна. Би энийг бол эсэргүүцэчгүй дэмжээчгүй. Энэ $1.5 trillion Монгол аваад босруулах үйлдвэрлүүгээ 100% хөрөнгө оруулалт хийгээд жил болгон $1.5 trillion өсөл $1 trillion орлоготой байдаг алтаар хөндлөлдөг нугастай болчвол болоосоо гэж би хүсэж байсан. Одоогийн байдал одоо жохоо юм үлдсэн бай. Таны хэлсэн тодорхой хариу юу нэрсэн байгаа юу багхгүй. Аа энийг шийднэ л гэж байгаа. Би 3 удаа ерөнхий сайдын асуулганаас асуусан. Тэгээ би өөрийнхөө санааг хинглэн хэлж байгаа шүү. Долоон бүдлийн дожийн өмнөгийн том хөө бата хашаа башинга барьцаан тавиад сая 500 сая төгрөг аваад тэрүүгээрээ гэрээсээ жордон хүртэл гэрээсээ хашааны хашаага хүртэл цементлээд гэрийн бүрээсээ солиод 100% шинчлээд хашаага гой бодчих юм бол маш гой бодсон гашаатай шин бүрээстэй цементэн завтай замтай хашаа байшинга ломбардд алднаа л гэсэн үг. Энийн оронд сая 500 мянган авангуута гүйж гараад долоон буудсан буудлын эцсээр богоонч хөдөлтөж аваад дугуйц сүрийн нэг машин түрээсэлж аваад тэгээс сар болгон 200 мянган төгрөний ашигтай дугуйц сүрийн газар юм уу? Ямар нэгэн тийм үйлдвэрлэл одоо тийм үйл ажиллагаа явуулаад жил одоо 7 сарын дараа хүүтэй юутай хээтэн сая 500 мянган төгрөгө төлчөөд дараа нь байнгын сар болгон олддог 200 мянгаараа хашаага бодно сахлаа бодно энэ миний асуудал биш ээ. Ийм л энгийн зүйлийг ярьж байна. Одоо биш үү? Тэгээд хоёр зүйл дээр одоо би бохомддгоо. Тэгээд зүгээр сэтгэл маань хөдөлдөг, санаа зовдөг. Бохомдох гэдэг өөр үг. Одоо оюу толгой дээр 4 сайд хэлцээрт орсон. Тэгэд стратегийн одоо янз бүрийн тийм атми бөмбөний тухай яриад байгаа юм уу? Нууц юм яриад байгаа юм уу? Энэ ил болох хэвээр. Энэ бомбыг хаашаа юун зарцуулаад байгаа? Энэ одоо яагаад нууцлаад байгаа юм? Зэвсгийн аим хэлэх гэдэг юм уу энэгээр? Зэвсэг үйлдвэрлэж байгаа юм уу? Энэ ил байх хэвээр. Энэ зүйлүүд бол үнэхээр одоо ард иргэдийг төлөөлж байгааг хувьд бухимдах биш. Санаа зовж байна. Энийг тодорхой болгох нь миний үүрэг. Ард иргэд энийг мэдэх боломж байхгүй. Харин бидэнд бол байгаа энийг ашиглаж байнгын би одоо загтал явуулж байна. Ойрын үед энийг ил тод болгож одоо ард иргэдэд мэдээлэх нь улсын хурлын гишүүний үндсэн ажил шүү дээ. Цалин авч байгаа ажил нь. За. Өглөө бидний ярилцлагыг дуусгаж байгаа улсын хурлын гишүүн Ганбаатар студиуд ажиллалаа. Цагийн асуудлаар тавханд өөрийн барьсараа хөргөлээд танд ажил амжилт хүсье. Баярлалаа.